Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хийлцэх хэсэг асуудлыг байнгын хороо 2021 оны 7-р сарын 1-ний өдрийн хурлаанаараа хилцлээ. Хууль санаачлагч Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд нийцүүлэн хуулийн төслийг боловсруулсан бөгөөд мэрэгжлийн боловсрол сургалтын талаарх төрийн бодлого хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийг ажиллуулах Иргэн мэрэгчлээ сонгоход чиг баримжаа олгох, хөдөлмөрт бэлтгэх, насан туршийн суралцахыг дэмжсэн сургалтын агуулгыг тодорхойлох, мэрэгжлийн боловсрол сургалтын багшид тавих шаардлага болон цалин урамшууллыг нэмэгдүүлэх, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцагч үйлдвэрлэл үйлчилгээний байгууллагад дадлаг хийхдээ цалин авч хөнгөлөлт эдлэх, төгсөгчийн багц цагийг дүүцүүлэн тооцоолж дээд боловсролын сургалтын байгууллагад суралцуулах, мэрэгжлийн боловсрол сургалтын чанарын баталгаажуулалтын тогтолцоог боловсронгуй болгох зэргийг төсөл тусган боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар хөдөлмөрийн зах зээлийн эрэлт, ажил олгогчийн хэрэгцээнд нийцсэн хөдөлмөрийн болон харилцааны соёлтой олон улсад өрсөлдөх мэрэгжлийн өндөр ур чадвартай мэрэгжилтэд ажилтан бэлтгэх мэрэгшүүлэхэд ахиц гарч мэрэгжлийн боловсрол сургалтын удирдлага санхүүжилтийн шин тогтолцоо бүрдэнэ гэж төсөл санаачлагч үздсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Чэ Ундрам боловсролын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд уялдаж байгаа эсэх хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй нийцүүлж төгсөгчдийг бэлтгэх талаар Улсын хурлын гишүүн Дэ Баяр Сайхан мэрэгжлийн боловсрол сургалтын үйл ажиллагааны шинжилгээний талаар Улсын хурлын гишүүн Бэ Жаргалмаа төгсөгчдийн ажлын байрны судалгаа болон мэрэгжлийн боловсрол сургалтын үйл ажиллагааг бүрчлэх талаар Улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад илсэн суралцагчдийн нас, ерөнхий эрдмийн хичээлийн талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Бэ Жаргалмаа мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг суралцахад анхаарч хуулийн төсөл тусгайлан тусгах. Улсын хурлын гишүүн Цэ Мөнх Оргил хуулийн төслийг боловсролын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөө уялдуулан батлуулах талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, дээд боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын батлан хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.